Байцгаана уу? Чоно хамтлагийн дуулсан сүүлчийн хичээлийн дараа дууны үкулеле хичээлийг үзүүлье. Энэ дуунд 8 аккорд ашиглаж байгаа. За, эхнийх нь фа мажор. Хуруугаа дээшлүүлээд ля мажор. Тэгээ ре минор. Ре мажор. Соль минор. До мажор. Тэгээ си бемоль мажор гэж болно. Бүтэн тавьж болно. Тэгээд ля севт. За, цохилтоо харцгаая. Доошоо, доошоо, дээшээ, дээшээ, доошоо, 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 дээшээ. Тоонд үзүүлье. 1 2 и 3 и 4 и и. 1 2 и 3 и 4 и 1 2 и 3 и 4 и. За, нэг мөрөнд ерөнхийдөө хоёр цохилт явна гэж тооцоод фа мажор, ля мажор хоёр дээр цохилтоо хуваана. 1 2 гээд мажор руу шилжлээ. И 3 и 4 и. Тэгээ ре минор бариад бүтэн цохилт хийнэ. 1 2 и 3 и 4 и. За, хоёр дахь мөрөнд болохоор ре мажороо бүтэн цохилт хийнэ. 1 2 и 3 и 4 и. Тэгээ соль минор, до мажор хоёр дээр хуваана. 1 2 и 3 и 4 и. За, одоо си бемоль до мажор хоёр дээр уг нэг нэг бүтэн цохилт хиймээр юм шиг харагдаж байгаа боловч тэгэхгүй нэг цохилтыг хувааж хийнэ. 1 2 и 3 и 4 и. Тэгээ дараагийн мөр мөн адилхан яг хуваана. 1 2 и 3 и 4 и. Тэгээ фа мажор дээр бүтэн хийнэ. 1 2 и 3 и 4 и. За, дахилтаа харцгаая. Эхний хоёр мөр нэг нэг бүтэн цохилт хийнэ. Соль минор. Фа мажор нэг бүтэн. За, одоо дахиад нөгөө си бемоль ля севт хоёр дээр цохилтоо хуваана. 1 2 и 3 и 4 и. За, тэгээ сүүлийн мөрний хоёр аккорд дээр болохоор нэг нэг бүтэн цохилт хийчихнэ. Ля мажор дээр 2 и 3 и 4 и. Тэгээ ре минор дээр нэг бүтэн. За, эхнээс нь хэдүүлээ дуулаад үзье. Бэхэн цэнхэрсэн хорооны минь хээ. Үсэглэлийн дэвтэр тэгээ хоцорлоо. Тохойн сэмэрсэн дурамт хувцас минь тооныхоо хүрттэйгээ аргагүй л үлдлээ. Сүүлчийн дурсамж хичээлийн дараа ангиараа жаахан дүнсэж сударт хаврын өдрөөр аньсхан дундаа бид нулимстай. За, ингээд 2 3 дугаар бадгаа адилхан явчаад тэгээд дахилтаа яваад дахилтын араас бид нулимстай гэсний араас бид нулимстай гэдэг үгийг хоёр давтаж байгаа. Энэ дээр ля минор болон ре минор хоёр дээр цохилтоо хуваана. Бид нулимстай, бид нулимстай. Тэгээд ангийн хүүгүүд минь гэдэг өөр хэсэг орж ирж байна. Энэ дээр мэдээж эхний хоёр аккорд дээрээ цохилтоо хуваана. Соль минор, ля минор дээр хуваагаад ре минор. За, ингээ хуваачихна дуулаад үзье. Бид нулимстай, бид нулимстай. Ангийн хөвгүүд минь туузыг минь тайлаач. Ангийн багш минь дахиад зэмлээч. Ангийн охидууд минь ахин нэмсэглээч. Хавтах хавартай хайртай хайртай.. За, ийм болох нь та бүхэндээ амжилт хүсье. Ойлгохгүй зүйл байх юм бол сэтгэгдэл хэсэгт бичээд асуугаарай. Бас subscribe гэсэн товчон дээр дарж бидний ажлыг дэмжихээ мартаваа. Баярлалаа.